сайн уу энэ дэлгэрсэн жахуулнгийн сурваттарсан эрхэм дэлгэр байсгалан энэ өдрийн сайн хэмээж нөө нартын элс нар хорын шиг навсын нөгөөний юм үрдэмснээс үнэн амлын сал үндсэн монголын эдээ юм биз ээ ариг нэртэй боловч ариун сүн нартаа сахад нэртэй боловч цайхан зүн нартаа эдээний хойд дэжиг алтан гамсарт мөнгөн дотор агардаг яхуулайганд нас амсэр төшөө дөөргөж алдацгаан одыг надад дотор төвшөөлөн мэрд намай гэрээ өгсөн юм биз ээ сарын сайныг сайдтан хүлээж өдрийн сайныг өнзөн хүлээж өнөөдрийн сайн өдөр нөө малцсан бидний зарагж байх өдөр юм гэж аа Хөрөнгөн эцэн гөхөр ларгин эцэн азай уурал гадаа талаас шиг ороолосон ундарч галруусан мод шиг өдөөрийн сайн засарч 16 ариун цагаан буй 10 зөвхөн засар мундаж аавэж гисэн олон рүүхтүүд 10 үртэн дагуулж ахトゥ гисэн олон ардууд айгаар нь ханараа суулгаж асар ихээр найрлан цэнгэлдэж байгааг мандахын баярыг хүргэсэн юм бэ 8 томон хантаа 80 томон гунтаа чин чулуун жигтахтаа чандуун нэрдэн нугантаа Ороо мөрний дэл орсон мөрний тагдраар ороон томч ясан оосор үчтэй ордцгоон өргөгөн өндөр дэнж дайрвж зөлдийн ширгэн дээр зөлгөөг амьрж зөлөлсөн зөлн зэндмэн нэрдэн зэлний хоёр гадс нам нэрдэн ногтлсон ногтн ногтруу шуунаас олон жагтлсан жагтн чандруунаас олон уйсан унг нь урийн шуунаас олон зөлөлсөн унг нь цэр гэрэснээс ордон өнгийнхон олон ордон уур амьрдаг уйн сохруулаж усныхон олон мэрчүүдэг уран залжраад урган уртай гэрц хойн цэлийг зүүж тал сайхан газар нутагт надуун сүрэг сүргэн хураан цоглор болож олон жигтэй унгыг уургалж барьж унгаж усахад носож ихтэд ногтонд нь нөмруулаж ихтэнд нь тасгаж жараахан олсон жигттэй жаран алзлыг сонгож өдөр хүстэй үнцэн толгойтой урт сайхан гацыг уран залуу мунаар удаа дараагаар шаа тогтоогоод урт сайхан зэлэнд нь уян саасан гүүний нисэн сандал аймат ариу юм бизээ зааны ширэн күүртэ зандан модон бүлүүрт уулсын өрөөр гутгуураас уулстай модоор хараа хийсэн гурын ширээр оос хийсэн гушиг зэнгээр зах хийсэн төсмөл зандан сирээтэй юм бизээ Найр дор цугларсан ихэд долон ардууд най шарын суусгаад 8 төмөн хантаа 80 төмөн хантаа чин чулуун цагтахтаа чандмун нэрдмэн хантаа өргөөний минь баруун хотлоор бадарсан олон мал сүргэм нь эздөгдөөд бадархуйн багцоо төгтөө цөмөр юм бизээ баруун талаар нь байлдаан явдаг ватер ирчүү дадуун явдаг актас олоо аярчин сэнчин дуучин өрөөлчин хүртэл цөмөр юм биз аа зүүн талаар нь 100 насыг насалсан зургаатай тагийг тулсан өнгөтэй торгойг өмсөн эрдэн совдойг зөөсөн эхнэр хөвд эгсдүү нар цөмөр юм бизээ Анхудаа Монгол улсад өгсөн ариун сайхан эдээний хаан дайжиг алтан мөнгөн тавганд намсар төсөө дөрөж ариун сайхан ариг цахтгаа дайжиг алтан гамсарт мөнгөн дотор агар зэвэ төвшөнд нь агар зэвэ хулыг насгаруулан басгаруулж байсан юм бизээ алтан дэлшээ дурсан арвай удаан хаан дайжиг авч амтцгаан гурлаараа эвдцгаан гараараа эвлүүлэн хийсэн энэ сайхан зөвлөдөг хай нартаа хай сүрэлдгоонд нь хай сүрэлгөө чинь завлаг үргэлгөө гаргаж алтан гамсарт мөнгөн дотор агар зэвэ төвшөнд нь алаг ирээн зэмсээр алаглуулан зэмсэн энэ сайхан зөвлөдөг эхэд бидний жилдэх дөөнөр эргэлдүүлэн зоглож ирсэн юм бэ ариун сайхан нэр алдарсал нар монгол даан дэлгэрж аймаг суман даан төвж аттар тарган мал сүргэн алтан дэлхийг өрхөж уут дөрөн өдөө та лонх дөрөн сархат та төмөн олон монголчууд түгээмэл сайхан ажиргад зингэж явах дөө бэлгтэй шээрэлэг тавьж малчин ард бидэнд нь мандах нар болсон маг дотрид нь улаан тугалсан манай ховьсгалт нам засаг тэргүүн та магтаал тэрэн олон сайжууд өргөн дэвшээлсэг аа дээвэр бүтээсэн өдөө та дэлхий бүтээсэн мал та дэнжийн зэсгэ шиг анх дэлхийн нөгөө шиг дэлгэрж гашил цэгэлт хэмхний чуулган устд сайн чуулган бүхэн дэлгэрж Цэрэлэг үрэн үрд өргөн дэвшүүлээ.